Өдөрт та бүхэндээ дахин шинэхэн өглөөний мэндийг хүргэж, за өглөө хөтөлбөрийнхаа өнөөдрийнхөө өглөөний дасгалыг үзүүлэхэд бэлэн болж байна. Энэ 7 хоногийн хугацаанд сур 10 гаруй бол хичээлдэж, за сур 10-ны талаар тодорхой ойлголтуудыг та бүхэндээ өгөхийг хичээж байгаа. Ингээд өнөөдөр бол 3-р өдрийн хичээл. Энэ өглөөний мэнд үргэлж сайхан уу? Сайн гамарлаа. А Монголын хүндэт мэрэгэн, за Жалбаа та бүхэндээ бас энэ 7 хоногийн хугацаанд сур 10-ны талаар мэдээлэл өргөж байгаа. Тэгээ өнөөдрийнхээ хичээл дээр хоёлаа эхлээд энэ бас одоо яг нөгөө харуучт маань харвсны дараагаар одоо энэ зурхаа дээр байдаг хүмүүсийн тайлбараар хөргий тий. Тэр хүмүүс маань зурхаа олон үйлдэл хийгээд байдаг тий. За. За. За тэгэхээр харвачтын хамгийн гол оноо авдаг талбай. Оноо авдаг юм маань энэ одоо энэ байна. За энэ дөрвөлжин энэ зурхаа. Зурхаа гэж нэрлэнэ. Зурхаа. Тий. Энэ зурхаа бол өргөнөөрөө 1.68 см. Аа ийшээгээ бол 2.50 см. Ийм хэмжээтэй нэг зурхай гэж байна. За. За тэгэхээр энэ хасаа бол 1.68 дээр ингээд 60 хасаа ингээд яг өрөөд ингээд таарчдэн. Одоо ингээд 60 хасаа өрчөн байж байна. За тэгэхээр энэ дээр энд бол хяналтын шүүгч гэж шүүгч бол энд томилогдсон тэмцээний хяналтын шүүгч ажиллана. А түүнээс гадна харвсан харваачд дөрвөн сумаа тэнд тавьчаад тэгэл цөмөр хурж ирэл энэ хоёр талд нь зогсоол энд шүүгчээ хийнэ гэсэн. Харваачд өөрсдөө шүү. Харваачд өөрсдөө шүүгчээ. Бусад харваачдыг яаж харах вэ гэдэг шүүгч. Тийм нөгөө дараагийн дөрвөн харваачдын босоод ирнэ шүү. Одоо тэднийг шүүнэ гэсэн. Тэгэхээр энэ дээр яаж оног яаж өгдгийг одоо энэ зурхай дээр би одоо тайлбарлаж хийж өгье. Тийм ээ. За энд одоо тэр юу яаж вэ? Одоо дохио цангаа бол өөр болчихъя. Одоо энэ сум яг одоо энэ дээр юм уу? Энэ ирмэн. Энэ ирмэн байна. Энэ ирмэн. Аа за. Тэгээ энэ ирмэн дээр одоо ийм ойрхон юм уу? Энэ ирмэн тусаад ингээд тусаад очиод одоо ингээд хасаага онлоо. Аха. Хасаа ончин. Тэгээд ингээд онох юм бол энд юуг дохиог ингэж өгдөг юм. За. За дохиог одоо өгөхдөө бол ингээд 1 2 3 3 дохиод тэгээд одоо онлоо гэх. Одоо энэ өөрөөр хэлбэл дөнгөж орж ийн шүү гэдгийг тэнд харвсан нөгөө хүнд харваачд одоо хилж өгч байгаа үг. Одоо бүр дөнгөж орж ингэж онлоо шүү гэх. 3 дохиод. 3 дохиод. Ингээд 3 саваад тэгээд зааж өгнө. За тэгээд дараагийнх нь бүр энэ хавд тусаад. Одоо энэ хавд тусаад сум. Энэ хавд тусаад одоо хасаа онлоо тийм ээ. А ингэх юм бол дундаас энэ одоо энэ голоос урд энэ хавд тусаад ингээд хасаа онлоо. Тэгэх юм бол одоо 1 2 саваад одоо онлоо. Энд чинь юу гэсэн үг? Тэнд харвж байгаа харвач юу гэж ойлгох хөвгт зэрэг аа над энэ зурхаа яг талаас урд тусаж байгаа юм байна шүү. Тэгээд тийм учраас би хараага зохицуулна. Нөгөө салхи малх ямар утга хөлөө тэрийгээ зохицуулна. Би зөв бас жоохон алдаатай харвсан байх уу, техник алдсан байх уу энэ гэдгийг өөрөө энэнийсээ дүгнэлтээ. Тийм. За ингээд энэ зурхаа яг тал хуваалаа зурханаас урагшаа. Ингээд тусаад юм уу? Эсвэл ингээд шууд ингээд хасаа ингээд онсон энэ нөхцөлд бол одоо шууд нөгөө сава хийхгүй. Аха. Шууд одоо сайхан сум сайхан одоо газараа сайхан тусаж байна оо. Сайхан онж байна гэсэн. Одоо ингээд хоёр гарыг дээш нь ингэж алдалж өргөхгүй. Аа зүгээр ийм хагасаа ийм юугаар ингээд алгаа давтагч нь харуулад тэгээд одоо нөгөө харвачд энэ шүүлэн харвач чинь төмөр уухай л юм. Энэ уухай чинь л одоо тийм тэнд харуулж байгаа харвач сайхан сэтгэл санааг нь өргөсөн ийм сайхан оноог нь хөгж өгөөд ингэж өгсөн ийм юм байна. За тэгээд энд дутх юм бол юу вэ? Одоо энд дутаад одоо энэ ирмэн цохих юм бол энэ ирмэн энд цохих юм бол энэ сум гүйхгүй. Энд цохоод шууд буцаад явчих. Буцаад өнгө. Энд цохоод юм уу? Нэг энэ хэвтээ цохоод ингэж юу байх юм бол тийш нь яах вэ гэхдээ ингэж дохоо гэх. Төө дутж байна. Энд төө дутж байна. За нэг энэ хэв дутх юм бол энэ хэв ингэж дутх юм бол тохой дутж байна. Дутж байна. За бүр ингэж дутчих юм бол ийм дутуу болох юм бол одоо алд. Тэгээд дилем дутчих ин алд дутчих ин гээд ингэж хэмжээг өг. Ингэж яваад. Яг дутсан хэмжээгийн дараа. Тэгээд дутсан хэмжээг нь ингэж зааж өгнө. Тэнд харуулж байгаа харуулж. За ингэж хэрвээ сум бүр ингэж энийг ингэж халь ингэж цохоод ингэж халь цохоод ингэж сум гарна. Энэ хасаа унахгүй. Унаагүй. Унаагүй нөхцөлд бол
өөрхөстөө энэ яг сур хад гэж хэлдэг. Сур хад ингээд явцлаа гэд ингэж зааж өгнө. Тэгэхээр тэр чинь яг илээд гарчлаа гэснийг ойлгоно. За тэгэл ингээд дээгүүр ингээд авах юм бол энэ хэмжээтэй ийм давлаа бүр ингэж давлаа гэд энийг бол ингэж заах гэж. А зөвөрл ингэж заах гэж. За хажууд бол ингэж энэ хажуугаар хажууд тусах юм бол ерөөсөө энэ юу бацд. Ингээл шууд ингэж заа. Хажуу ингэх юм бол а яг зурхайд бол зурхайд тусах юм бол онох юм байна. Гэхдээ би хазгай харавчжээ гэдэг. Ааха. Тий. За одоо ерөөсөө энд оноо заах юу бол энэ. Одоо ингэж дөнгөж л онлоо гэж гурав ингээл ингэсэн ч ижилхэн оноо авах уу? Яг онсон ч гэсэн ижилхэн оноо. Ижилхэн ерөөсөө оноо гал. Дөнгөж онлоо гэдэг арай бага оноо авах гэсэн ойлголт байна тийм. Яг л онсон л бол онсон. Байх онсон л бол онсон. Тэгэл энэ хасаал онжив л оноо. Хасаал онжив. Тэрнээс хасааны олон хэсгийг яг төвөн онд захын онд бол. Гэхдээ тэгэд ингэж байгаа. Эм чин нөгөө хасаа харуул болохоор энэний чинь тал нь болохоор намхан болж байна тийм. Намхан болж байна. Тэгэхээр энд ямар нэгэн энд ирмэн дээр тусаад юм уу энэ урд хол тусаад ингээд суман дүүлээд ингээд дээгүүр нь ингээ гараа явчихна. Энэ зурхай дээр туссан мөртлөө ингээд үсрээ гараа явчихна. Тийм. Ингээх юм бол заалт нь бас өөр. Ингээх юм бол ингээд нөгөө дутуу хоёр савж ороод тэгээд дүүрчлээ ингэж. Ийм дохио өгнө. Энэ бол дүүрээд нөгөө үсрээ гараа явчихлаа гэсэн үг. Дүүрчлээ гэж. Тийм. Хан дээр бол үсрээ гарах тохиолдол баг байхгүй бах тийм. Хан дээр бас байдгийг. Байх уу? Өндөр суманд бол байна. Эн чинь энэ хэвс байгаа шүү дээ. Энэ хэвсний ширхгээр ингэж тусаад өндөр сум бол өндөр ирж байгаа сум бол ингэж тусаад ингэж сохроод гарчдаг. Тийм тал байдгийг. Энд ингэж илсээр ингэж тавьж өгдөг нь ямар учир тамаа? Энэ илс бол эн чинь энэ доор нөгөө хэвс өн шүү дээ. Энэнд нь ийм илсийн шингээж өгөн тэгхгүй нөгөө дан хевсэрээ бол эн чинь нөгөө ширхэг мэрхэг зүүнг ингээд зурлаад өсрөх явагч нь ороод ингээд ирч. Тийм учраас энэ бол торгон хэлсэн юм шигтэй энэ жаахан хайрхтай л хэлсэн. За ерөөсөө онооны юм хамгийн гол юм одоо энэ онохын тулд харвач чинь харвна. Тэгэхээр яаж онж ийн яа тусч ийн миний дөрвөн сум яа тусч ийн гэдгийг одоо энд байгаа усуудын заалтаар л ингээд тэндээ боловсруулаад харах нь шээ. Тэгээд дараагийн сумаа тавих гэсэн үн энд өгсөн тохиог хараад тийм тохиог хараад дөнгөж ингээд савал дөнгөж орсон л гэх юм бол одоо хараага жижигэн засах. Аа. Жижигэн засах нэ. Миний нум буучжээ. Аа. Тийм. Ингээд давал яг нэг нум сэргэччээ. Аа. Гэл ингээд зохицуулаад харав. Аа. За энд бол ер нь ингээд гол юм ингээд ойлгоц. Гол юм. Аа. Зурха дээр ер нь хідэн харуучд одоо ингээд байж байгаа хэвээр. Тэнд нэг харууч харуулж байгаа хэд энэ зурха дээр ер нь заавал тэтэ тэнд харуул дөрвөн харуулч бас харуул штэ. А тий. Тэр дөрвөлөө ирээл ингээд дөрвөлөө. Тэг. Тэгэл дөрвөлөө ирээл тэр дөрвөн энэ дөрвч ирсэн дөрвч нь хоёр тэр хоёр хүн босгочоод дараа нь ээлжүүд нь ингээд тэднэр харуулчаад ээлжүүд цагаад ингээд зөрөөд ирээд штэ. Тэгэл нөгөөдөл нь яваал эргэж ирээд ингээд тасаргаагүй ингээд эргэлтчих. Эндээ бол. Тэрнээс одоо өөр харуунд одоо өөр хэсэгт оролцож байгаа хүмүүс байна. Энд ирээд хажууд нэр авахгүй байна тийм. Энд зурхай зурхаагаар. Зурхай зурхайн дээрээ байгаа харуучт л зурхай дээрээ л ирнэ. Тэрнээс өөр зурхай дээр энэ төрөлтөө явахгүй очихгүй. Энэ төрөө нэг ингэж мингээдсэн шүү дээ. Тэр нь явуулах бай. Тэр хүн. Аа тэр чинь ингэж заахан болцсон. Энэ зурхаагаар ингэж заадаг байхгүй юу? Одоо тэр дөнгөж ингэж орлоо тийм. Нөгөө 3 савн гэдэгсэн ч дээ. Тийм тэрийч нь бол ингэж өгдөг. Ингэж иймэр байна гэж ингэж өгдөг аахгүй. Ингэж тэгээ талж орлоо. За бүр ингэж одоо тийшээ орох юм бол ингэж орлоо гэж. Аа ингээд хасаа цэвэр хасаа цогцох юм бол ингэж цоглоо. Аа тэгээд бүр дээр нь дээд хасааг ингэж орогийн цохож онох юм бол ингэж онлоо гэж хуучин ингэж заадаг байсан. Одоо тэр болохгүй хоцрогдсон. Тэрүүгээр байхгүй. Бүр дээр үед бол ерөөсөө л ингэж самдаг байсан байхгүй юу? Одоо тэрүүгээр нь болгоцсон. Тэрүүгээр болсон. Тий. За. Одоо энэ тэр залтай заах байцсан. Аха. Тий. За. Өдөрт тавханд дээр зориулаад энэ 7 хоногийн хугацаанд сур 10 гаруулаад хичээж байгаа. Тэг өнөөдрийн дугаар дээр за зурхаа дээр ерөнхийдөө зогсож байгаа тэр харваач маань А тэндээс харуулж байгаа харуучтай хэрхэн яаж тохиогхгүй тийм сайн оноогийн сайхан зөв зааж өгч тэгээд
сайхан онсон болов уу их гоё уухай. Ингэж ээж бас одоо тэнд байгаа харвач маань дараагийн сумаа тавих та. А бас өөртөө дүнэлт хийх. Тооцоо хийж тавина. За энэ талаар бас өнөөдрийнхэн дугаараар мэдээлэл хүргэлээ. Та бүхэндээ зориулаад энэ 7 өдрийн хугацаанд Монгол улсын хүндэт мэрэгэн Жалбаа та бүхэндээ мэдээлэл хүргэж байгаа. Танд баярлалаа. Маргааш хэрэгэ олцъя. За. За.